Hey guys, юу яцхан. За өнөөдөр яг Tips and Tricks series дээр дахиад нэг series нэмнэ. Энэ удаа бол Vim-ийн талаар. Ер нь бол надад би ч нөгөө Vim-ийг амар их хэрэглэдэг. Тэгээд Vim хэрэглээд нэг 2 жил болж байна. Тэгээд надад яг Tips and Tricks content гэх юм бол Vim-ээс их алга. Тиймээс ер нь Vim-ийн талаараас бичлэг юмэр санагтаад байгаа. Гэ шууд эхний бичлэгээ бүгдээ оръё. Эхний бичлэгээрээ ер нь бол яг надад бол хамгийн их тусалсан Vim дээр хамгийн их тусалсан зүйл гэх юм бол энэ Vim Galore, everything you need to know about Vim. Тэгээд ер нь бол introduction бол Vim гэж юу юм, basic-ийн зааж өгч байгаа, usage-ийн зааж өгч байгаа. Тэгээ ганц юм нь яг бусад газрууд дээр ном эднүүс дээр нэх олддгүй юмнууд яг энд олддог. Тэр надад их амар таалагдсан. Тэгээ яг би Vim-ийг одоо юунд хэрэгжилж лээсэн л та одоо нөгөө help-ийн хэрэглээд хэрэгжилж исэн. Тэгээд ер нь ягаад би ингээд Vim-ийн талаар ингээд Tips and Tricks оморно гэх юм бол миний ингээд браузер дээр ингээд Vim extension байгаа. Тэгэхээр хэрвээ би одоо F дарах юм бол линк дээр очиж болно. KG гэх юм бол би одоо энэ линклийг өсгөж болно. Эсвэл би ингээд Shift H дарах юм бол буцаж болно. Тэгээд энэ одоо Vimion гээд Chrome extension байгаа. Тэгээд би браузер дээр Vim хэрэглэдэг. Тэгээд бас би text editor хэрэгтэй ах юм бол одоо энэ дээр нэг issue бичил та. Pull request new pull хэрэгтэй ах юм бол энэ дээр нэг хийж чадах нь. Одоо ямар ч хамаагүй text input хэрэгтэй. Энэ дээр болох уу? За command enter. Ингийн бол би одоо хэрвээ edit хиймээр байгаа юм бол би одоо энэ дээр нүгнүүд бичээд бас Vim-ээр edit хийж болно гэсэн үг. Тэгэхээр одоо жишээ бол diverse solutions. Тэгээ одоо би Vim-ийнхаа юунуудыг хэрэглээд ингээд те. Эсвэл ингээд save-лээд энэ гарангууд буцаад юу diverse solutions гэж бичигдээд. Тэгэхээр би яг юу илэрхийлээд нэг юм бол одоо Vim миний амьдралын нэг хэсэг болсон. Яг programming journey минь. Тэгээд би Vim-ээс одоо буцахгүй бах. Тэгээд яг энэ хүртэл явхад одоо Vim Galore амар их тусалж ийсэн. Тэгээд Vim Galore дээр мэддэхгүй бусад resource-тэй мэддэхгүй юмуд амар их олж ийсэн. Тэгээд би одоо л store хийсэн. Одоо л яг нэг юм мартцсан байх юм бол буцаж ирээд яг ингээд хэрэгэлдэг. Одоо marks байна. Энэ дээр би яг fault-ийн талаар өнгөрсөудаа яг ирж хайж ийсэн. Fault-а би яаж ихэ мартцсан. Тэгээд энэ дээр ирж буцаагаад харж ийсэн. Тэгэхээр энэ чийж бол одоо их амар таалагдсан guys. За окей. Энэ бичлэгийн удаагийн Tips and Tricks бол яг Vim Galore-ийн талаар. Тэгээ хэрвээ та нар яг Vim-ийн талаар series хүсэж байгаа юм бол tutorial series хүсэж байгаа юм бол комментэн доор бичээрэй. Тэгвэл би бас tutorial series хийхийг бодъё. Тэгээд бас өөр хэрвээ та өөрөө Vim хэрэглэдэг байх юм бол тэгээд Vim-ийн Tips and Tricks байх юм бол коммент хэсэгт бичээрэй. Тэгээд ер нь бол энэ series таалагдчих юм бол лайк үлдээгээрэй guys. За дараагийн дугаар хүртэл bye.